Ой, ахны дугаар дээр бүрээ тэгсэн шнэг хөлөө бол баг инглээ. Нэр яг тэгч хамж бүр санаа. Тэгсэн нэг юм манайх юм юу гэрэл хийсэн бохгүй урт. Би нүг өдгөр нэг гэж хэлсэн л хүзүү баруун. Баач алхаа өөр өөр га бүр яа. Үчимэн. Сэтгэл найд үчийн хөтөлбөртөө хамтаага үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд бидний урилгаар өнөөдөр дуучин ган тагаа дуучин Насан буянаар хүрлцэн ирсэн байна. Нэг тал дээр өчнө нэг хэрэг. Баярлалаа. Таамагтай болон телевиз үзэж байгаа. Тэгэхээр бас уран бүтээлийн бас ундраг ихтэй байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр уран бүтээлийнхэн талаар бас ярилцъя. Тэгээ хоймор сууснараа одоо ир хүнээрээ. Хоймор сууснаа яриагаа тий. Сууд хүнээрээ өөр болд юм байна. Хоймор цуфаар ингэж цуфасаад байгаа даа. Нэг хаан суудалтай. Хаан суудалтай юм шиг тий. За ер нь уран бүтээлийн талаар бол ерөөхдөө насан буян ярьдгэл. Really nigga. Тэр яаж байгаа вэ? Ийч байгаа вэ гэж манай уран бүтээл ялтан хамтрагч. Усан бидэр бооны дуучин Монгол Улсын соёлын тэргүүний ажилд насан буян маань ярьдаг байгаа шүү. Йоо, за тийхгүй ой. Удлаас алхахгүй. Айгу. За ерөнхийдөө бол бид хоёр чи бие биендийнхээ яг дутуг нөхөд ингээд сайхан явчихдаг найз нөхөд байгаа. Хүмүүс бид хоёрыг одоо найзлдаг, явуулддаг, биднээс нууж ин тоёр амьдраад байгаа мó, суудсан юм уу, хамт амьдраад байгаа мó гэж маш их асуудаг. Наса үнэнээ л хэлээрээ. Гэж маш их асуудаг байгаа. Тэгээд яг үнний хэлэхэд бол битүү аягүй тийм нөгөө аямар төлөвлөл анханасаа аягүй тийм аягүй их юм бодоол хамт дуулж эхлэегүй. Ер нь бол битүү нөгөө манай гана чинь битүү чи бүр хуучны эртний. Найзууд байгаа шүү дээ. Юу Монголын эртний. Бүр эртний. Бүр Монголын хамгийн анхны одоо шоу нэвтрүүлэг болох одоо оддын ирэл нэвтрүүлгийн одоо хоёр дахь сизнийх нь гэдэг чи одоо 2004 онд анх болж исэн нэвтрүүлэгт оролцоод тэгээд шилдэг дөрөвт нь мотивийн гамба, гантого, би тэгээд Эрдэнэбаатар гээд дөрвөн залуу үлдээд тэгээд тухайн үед би төгөлж исэн. Тэгээд тэр цагаас хойш найзсан баг гэж би бодлоо. Жилийн дараа бодход ингээ эргээд бодход энэ өндөрлөгөөс энэ хоймор сууж байгаа бодход энэ үе ингээч л бодох юм байна намайг. Тэгээд тэр цагаас хойш найз тэгээд нэг мэдсэн чи алга болсон байсан тэмцээний дараа тэгээд тэгсэн чи миний хүн чи солонгос очсон. Доктор Корея. Тэгээд солонгост олж очиод уулзаад би чи Universe Best Songs тэмцээний 2 дугаар байранд ороод Халим дэ Хакиу гэдэг сургууль. Одоо Korean одоо language судлаа шүү дээ. Суралцлаа шүү дээ. Тэр үеэрээ уулзаад энэ сурч идэг байхгүй уучлаа яг энэ төр тасалч. Тасалч. Тэр нөгөө нэг заасан тасаа маань оюутан болоод ороод ирлээ гээд ерөөсө манахаас нэг цагийн эртэ газар байдаг байхгүй метронд цугаад. Тэгээд ингээд насаага хардаг байхгүй өглөө болох нь good morning аа. Нэг хичээлээ хийж байгаа чинь хажууд нь дандаа Starbucks. Тэгээ би боц энэ сурах гэж ирсэн болов уу Starbucks-ийн одоо сурах. Дандаа наваа тийш шаалдаг байхгүй чи өстө нэр нь их сүрхий амт. Айгүй гоё постмас зураг оруулаад байсан. Яасан ингэ Starbucks. Тэгээд яг тэгжээ. Тэр үед солонгост найзаагаа олж уулзаад. Тэгээд бид хоёр яг тэр үед ярьжсэн 2012 оны үе л дээ одоо тэр чинь. Одоо хэдэн жилийн өмнө юм бэ те? Бага 10 жилийн өмнө шүү дээ. Хоёлаа хастаа заавал гоё хамтарсан дуу хийнэ гэд манай гана яг тэгж ярьжсэн. Тэгээл тэр үед бид хоёр тэгний хоёлаа хастаа дуулна гэл. Тэгээл өнгөрсөн. Тэгээл бид тэрүүд бас хутлаа ярьж гэж боддог ус байхгүй юу? Тэр үчир насаа чин big star. Аа бүгд тийм биш. Big бол little star. Аа star. Little star. Утаа одоо нэр гэдэг. Тэгээ Монголдо ирээгүй манай найз чинь тэндээ бол бас бүжгнүүдэд байгаа шүү дээ манай ганаа чинь. Тэнцээ орлоо дараалал. Тийм маш олон телевизийн шоунд ороод. Гоё урлагийн нэвтрүүлэх. Урлагийн байгууллагт манай юм чинь одоо олон улсын нөгөө нэг одоо байгууллагт ажиллаад Монголынхоо одоо
артистаар ажиллаад. Тэгээ тэрэнд нь юу вэ? Америк, Филиппин, намайг очиход нэг ажил дээр дагуулж очиж ирсэн. Тэр очиод кофе уугаад, гудамжаа зугаалаад, аа ямар гоё юм бэ? Миний нэзийн гоё ажил хийж байгаа юм байна гэж битүүр аягүй дэгчсэн. Тэгээл анх тэгж л ярьжсэн. Тэгээд аягүй тийм нэг болох ёстой юм аягүй амархан болчихд юм билий. Битүүр тэгээл аягүй төлөвлөж мөдөвлөл аягүй ингээл сервис байгуул. Нэг өдөр уцаар яриад Монголдо ирсэн. За нөгөө насаа ойлаа нөгөө дугаа хийх үү гэдсэн би. Өө тэгээд тэгээл 19 он баггүй юу? 19 онд тий. Тэгээд тэгсэн чинь тэр бүх юм амар easy бүтээд Lavia гэд хамгийн анхны хамтарсан уран бүтээл гарсан шүү дээ. Хүсэл биелэн чи минь надтай хамт дүр хүсэл бадра дэргэд минь байна. Тэгээд ая зохиогч нь их зөрг, үгийн зохиогч нь ад зөрг. Ад зөрг. Гэт. Тэгэл ингээл анх удаага дууныхаа аяыг сонсон чи вау ямар гоё юм бэ. Юу лээ ийм гоё дуу бас байж болдог үлээ. Гоё ийм гоё хөгжим байдаг үлээ. Тэгээд бидээр бичлэг клипэндэ гараад тэгсэн чинь клипийн хүртэл аяга бас түүхтэй тий. Түүхтэй. Буруу цаваар явж тахиад нөгөө нэг зураг авалт хийн гэсэн газраас шал өөр зүг рүү явж тахиад. Давхад явсан. Жирмийн цагаан руу явж байгаа давхад явсан. Тэгээ нилээ шорон замаар яг нөгөө зам засаад хилцээ аймаа шорон замаар яг амар гарал дээр явж байгаа юм шиг ээ бурхан миний юу хаа яваад байна гэдэг. Тэгээд буцаад хоттоо орж ирээ дахиад нөгөө зүг зам руугаа ороод явсан чинь тэр нь цаагуура нөгөө яг нөгөө нар одоо дээр багт чинь нөгөө видео зураг авалт хийхээр нөгөө хитрхийн нялаад идэг гэрлэн видеон дэр гоё гардггүй. Тэгээд яг тэр зураг авах хэсэг газар очисон чинь нар жаргал яг гоё ингээд нар буугаад бүх юм ингээд перфект яг тохироод тэгээд анхны клип дэгэж бүтчихсэн. Тэгээд ер нь бол тэр цагаас хойш 19 оноос хойш битээ ирч одоо хэдэн жил юм бэ? 3 жил хамт дуу. А дөрөв юм а тандам уу байна уу? Тэр дуулгууд чинь хамгийн ихэнд бит хоёр чинь бас нөгөө нэг валютаар нэг одоо тоглолтод хаага гэж ярьдсан шүү дээ. Яг ихний нөгөө бит яг хаага гэж ярих нь дургуултай гэхдээ яг. Тэгээд нөгөө нэг эхний нэг тоглолт маань амар гоё их Монгол талаасад нэг амар гоё алт эрдэнсийн одоо нэг юм бизнес хийдэг үнэ дэлгүүрийн нэг чинь манай нэг хэдэн хүүхдөд цугдраад аягүй гоё юм тийм гоё парти хийж байгаа маа. Тэгээд та хоёрыг нөгөө нэг дуулуулах гэсэн нөгөө гоё дуугаа дуулуулчих гээд тэгэхээр тгий гэсэн чинь яг хоо Монгол мөнгө байхгүй доллараар аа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 аa Тэгээ чи доотой чи бас хоёулаа чи нөгөө нэг ингээд тухайн уугийнхаа нөгөө Монгол мөнгөөрөө үржүүлээд хоёр туваагаад. Одоо бас ингэ штэ тэр чи одоо өмнө нь ганцаараа дуулж мөнгө олдог байсан бол одоо бас айгүй амар билэн штэ. Би чи дандаа нөгөө өмнө бүр ганаасаа ч илүү би чи одоо олон жил дуулж штэ. Тэгэл ганцаараа л өөрөө бүх юм хувцсамсаа өргөөлөх өөр юм машин авнаа л ингээд тэгсэн чи ганаатай болсон чи айгүй бүх юм дээ айгүй хантай. Нэгдүгээр санхууд бас айгүй хантай. Хоёулаа ингээд уран бүтээл хийхэр чи хоёулаа хоёр хувааж санхуугаа төлн штэ. Тэгэнгүүт гадуур төстө тоглолтонд явах айгүй өөрх манай ганаж амар халамжтай. Найз нь энийн барь, найз нь ингээд миний найз ямар байна, ягаар байна. Айгүй гоё. Айгүй хин дээр л би ч машин барьж чаддгүй байхгүй юу? Энэ одоо миний жолооч сууж байна. А энэ миний гүрүүш сууж байна. Яа бодоо, яа бодоо. Гүрүүш хийж байгаа, хийж байгаа, хийж байгаа. Гүрүүш хийж байгаа. Гар нэр тэгний айгүй явчихдаг. Тэгээ яг би өөнийхөө нөгөө чадахгүй зүйлийг яг гоё ингээд нөхөл. Тэгэл гоё юм билээ. Ер нь бол миний хувьд бол нэг тийм бодож төлөвлөж санаатайгаар одоо хамтарч дүү хийж эхлүүлээгүү ч гэсэн санаандгүй зөвлөн тийм аюу гой энерги одоо хүмүүст одоо битэрийг ингээм хамтрал хоршилн хүртэл аюу та хоёр аюу гой хоршдог тий хоолойны хөвд ч тэр үзэн гадаад ингээд харагдаж байгаа үзэмжийн хөвд гэсэн та хоёр аюу гой хоршлуулдаг гэд маш олон хүмүүс хэлдэг. Тэгээд бит хоёр бас тэрэндээ хөөрхөн хошуурал тэгээл нэг мэдсэн чинь бүр 7-8 дутаа болсон байна. Хамтарсан. Тэгээ яг ихтийн гадуу ингээд хийчихээ за хоёулаа мөрөөдөө бидэлсэн юм чинь ингээд тэгээ бодоо бичсэн чинь дахиад нэг газар өрөөд дуулахтаа та хоёр дахиад өөр гой дүү байноу. Дуу юм байна. Асуу юм байна. Өөр хүн байна уу гэж яг. Өөр дуу дахиад хэрэгтэй юм шүү дээ. Гой хуучны дуунуудыг бас та хоёр гой ингээд гой хослоод ингээд дуучих бас гой юм байна шүү дээ. Ингээд бид хоёр чинь шууд төлөвлөгөө гаргаж байгаа юм чи. За 70 оны нэг дуу дуулъя. 80 оны нэг дуу дуулъя. 90 оны нэг дуу дуулъя. 2000 хэрэг чинь бид нар чи хоёр. Тэгээд шинэ дуу тавлаа. Харин тий. Тэгээд аюу гой нөгөө нэг хуучны гой дуунуудыг дуулах тийм гой завшаанууд гарч ирээд хүмүүс рүү залгаад ярингууд чинь бид хоёрт аюу хүмүүс дуртай өө тэгдэг гэдэг аюу гой боломжууд гарч ирсэн тий. Тэгээд баярлаж явах ёстой хүмүүс зөндөө байна л да. Нэг стаар. Тэгээд ар араасаа тэгээд гой ороод ирд юм билий. Хамгийн анхны дууны дараа хоёр дахь дуу нь айцм хамтлагийн одоо хайрын дуугийн сонсооч гэдэг. Одоо 90-д онд ч юм уу да 80-д 90-д онд учралт чимэн сонсооч уянгад добрый сонсооч.
яг хөөрхөн шүү дээ. Оо тийм шүү дээ. Сүссэн байдлын байдлаа дээ. Яг тийм. Үу тэрий чи бид хоёр бүр өстөө нэрэ. Материалын өөрсдөө. Материалын өөрсдөө бүс барааны дэлгүүр ороо. Аваад оюулаад зөрүү тийж материалыг бас аваад оюулаад тэгээд коронавигийн үеэр чи тэр яг коронавигийн үеэр бидний бас яг коронавигийн үе. Тэр нэг дүнгэж нэг хүл хорой сулрч яах вэ? Сулрч яах хальт нэг бунтан сулрсан. Тэр үед нь амжуулаад яг тийм юм басна. Тэгээд үзэхэд надаа яг юу шиг санагдсан нэг мюзикл үзэж байгаа юм шиг. Яг мюзикл те. Тэрийг өшөө хэлээ дэлгэрүүлэх юм бол яад Монголд нэг гоё мюзикл тавьж болохгүй ээ. Миний мөрөөдөл шүү дээ. Би өнөө мюзикл канон тоглох миний хамгийн том мөрөөдөл. Тэ. Гоё мюзикл канон тоглох юмсан. Тэр чинь бас жүжиглэнгээ дуулна гэдэг чинь ямар гоё юм те. Тэ. Утхгүй бас тийм их дүр алмгийн хүмүүс харж байгаа. Наадч харж байгаа хэлбүү те. Тийм болсын. Тэгээд тэр чинь хүрэл тоогоод давсан байхгүй юу? Хүрэл тоогоотын тэр байшин чинь одоо орон. Тийм дээр үйн те. Яг тэр хүрээ гой байгаа байх. Тийм. Тэгээд нэг зүйл анзаарсан бол би тэндэр жоохон жин нэмсэн байгаа. Доор нь яг YouTube-д комментэн дээр нь гантагаа жоохон бомбогоо юу? Ингээ бичсэн байдаг байгаа шүү. Тухайн үед чинь нэг коронавигийн үе байсан болохоор юу юм бэ? Тоглолт байхгүй гэртээ идэж идсээр байгаа тэгээд үгүй юм таргаж байгаа юм чинь. Коронавигийн үеэр гантаа шиж ин нэмсэн. Жин нэмсэн нэмсэн. Багс амар жин нэмсэн шүү дээ. Манай хоёр одоо Америк руу аялна тоглолт хийж байгаа тий. Хизээ явах үлээ. Yes of course. Хичнээн газруудаар юм тоглолт хийж чинь. Вашингтон ДС гэж. Вашингтон ДС, Денвер, Сан Франциско and Лос Анджелес and first time is Чикаго. Тойл гэдэг нь одоо удахгүй явах чинь тоглолтыг хийж илүү юм. А? Монголчо? Хийсэн шүү дээ бид хоёр. Өнгөрсөн жил 2022 оны 3 сарын 8-ны өдөр одоо тийм VIP маягийн тий? А тийм шүү дээ. Тийм байна, тийм байна. Тийм тоглолт хийжсэн. Тэгээд маш олон хүмүүс яг үзье гэж бүр зорж бүр хөдөөнөөс хүртэл вагон цуугаад хүн ирж үзчихсэн. Тэгээд айгүй хөө. Тэр тийм тухайнхын тоглолтыг бодоход би илүү том заалт нь тийждэг байж тэр мөнгө бодо. Одоо тийм ирж байгаа хүмүүс дээ. Ирж байгаа хүмүүс яг мөнгө ботсон үнэн үү? Удлаа ярихгүй. Гэтэ ирж байгаа хүмүүс маань плэд ирт дууссан. Айгүй олон хүмүүс плэд авъя гэж айгүй одоо хоёр доо орч ирхээ. Дууссан уу? Тийм дууссан уу? Тэгээ нөгөө заал нь угаасаа жоохон жижигэн заал байсан. Тэгээ заал нь дахиж нөгөө бүжиглэх талбай дээр дахиж хоёр ширээ засаа. Тэгвэл нэг нахичмаар юм шиг. Уурна нахи. Угаасаа нахихтаа нэг томхон газар тоглосон. Бодол бол угаасаа сүүлийн 2 жил л яриал ингээл явж л байгаа. Гэтэ maybe одоо next year ёо та 2014 ч юм уу. Услаа жоохон Америк руу явах гэж жоохон Америк руу. Жоохон хилээд жоохон англиар явах гэж байна. Do you understand me? Америк руу удахгүй явах гэж чинь. Харин тэгээд бит хоёрын үед бол яг одоо Америкт байгаа монголчууд та мэдээж очиж тоглоно. За хамгийн ихний хот нь Чикаго, дараагийн хот нь Вашингтон ДС, за дараагийнх нь Сан Франциско, тэгээд Лос Анджелес, тэгээд хамгийн сүүлд нь Денвер гэсэн төлөвлөгөөтэй 5 хот тоглоно. Тэгээд бит хоёрын хувьд бол одоо өмнө нь яг одоо ийм аюу холын газар руу явж монголчуудтай тоглож байгаагүй болохоор бит хоёрын хувьд яг өмнөд бас нэлийн чаленж болж байна. Ягаад гэхээр бит хоёр баг сүүлийн 5-6 сар яг албан ёсных нь бүх юмыг одоо хууль ёсных нь дагуу одоо performance visa гэдэг визийг авч явж байгаа. Тэрийг авахын тулд маш олон сар хөөцөлдөж, материал бүрдүүлж, хуульч хөлсөлж ингээл ингээл аюу процесс явуулдсан байна. Тэр болгоныг хийгээд тэгээд одоо хариуга авцсан. Тэгээд ямар ч үсэн тэнд байгаа монголчууд та бас ингээд ийм дуучид байдаг шүү. Тэгээд тэр болгоныг яг мэдгүй хүмүүс ч бас тэнд байна мэдээж. Монгол бай одоо ингээд бит хоёрыг таньдаг шиг тэнд бас хүмүүс тий удаан байгаагүй тэнд удаан амьдэрсэн хүмүүс чинь тэндээ ингээд тасцсан. Тийм болохоор нэг бодлын бас бит хоёрт бол чаленж сорилт байгаа. Маш одоо санхүүгийн үйлчсэн тийш явахад мэдээж зардал яаж гарах уу тий гих мэтчлэн. Гэхдээ залуу хүмүүс ирүүл саруул байна. Тийм болохоор ямар ч байсаа тоглолтоо гоё хийгээд, гоё влог влог хийгээд манай гантоогийн үед байна. Where is the түрүүний first time in USA? Тэ? Анхудаа Америк явж байгаа. Тэр аюу сонирхолтой мэдчихэд ирэл. Аюу сонирхолтой л байх болов уу гэж бодлоо. Явахтаа гоё влог хийгээд, аюу гоё тэндээ амьдарч байгаа монголчууд
монголчуудтайгаа уулзаа тий сонир сайхан яриад тий хэр байдгийн тэр их гүрний нэг хальт сонигчод ирэл та дандаа ингээл Азараа явсаар ятал одоо нэг Америк руу нэг явсан чичил та тий тий а тэгээд энэ цашааныг ашиглаад Америкт байгаа монголчууд маань бит хоёрыг үж сонирхоорой нэг үжиг айтаа тий тий хамтдаа IPTV-гээр дамжуулж үзэж байгаа ш бүх сувгуудыг оо тийм үү аль руу нэлэхгүй яасан юм бэ Ямар ч гоё маш гоё тоглолт байх бол мит хоёр зүгээр тоглолтоо зүгүүд нэг хөтлөгч хурж иржэнгүүтэй тэр дуу гамтгаа дуудан тэр дуу насан буянд дуудан гэхээсээ илүү өөртөө гоё MC-гээ хийгээд өөртөө гоё түүхээ яриад тий одоо салуун дуудан тийм гоё лайв тоглолт нь гоё юм тий нэг ток концерт гэдэг шиг тий тэгэх юм бол илүү гоё болох юм болоо тэгээ ч угсаа нэг хуучны сайхан дуунуудыг дуулдаг дуусна маань илүү гоё давуу тал юм уу хуучны гоё дуунуудыг ингээд нэг хэвдэхгүйгээ дахиж ингэж дараагийн дүүнэртээ ийм гоё дуу байсан шүү урд нь те а тэгэх юм бол хол алс холд нь хүний нутагтай гоо хүмүүс гэсэн тэр дуу дахиж сонсоход их гоё санагдах болов уу тэр дуугаа сонсох бас дуртай байх болов уу тэр чиний арцанд чиний арцанд үнэхээр тэр дуу гоё те тэр дуу гоё тэр дуу дуулна гэж би мөрөөддөг байж байгаа аюу гоё мөрөөдөл байсан те тий тоо нууны сошиал дээр ангирагчтай баярлаа яг насагийн тоглолтын үеэр юм шиг байна тий туул гэж хэлсэн юм уу тэр яг яасан гэж бодчихсон. Өөртөө чинь баг жил гарнгийн өмнө ангирагч руу яриад яг албаас гуйсан байхгүй юу? Баг 2-3 жилийн өмнө үе. А тийм үү? Гуйсан байхгүй юу? Тэгсэн чинь ангирагч тэр үед яг үннийг хэлэхэд хариугаа орсон байхгүй юу? Энэ гоё дуугаа зүгээр өгчихгүй ээ гэж тэр бид хоёр аа за за хүнстэй гоё дуу да гэж өнгөрцөн байсан. Тэгэл бид хоёр орхицсан. Тэгэл ажиллаа хийгээл уран бүтээлээ хийгээл ямар ч юм уу да хий сайн хийгээл явъя хоёлаа гэж. Тэгсэн чинь ангирагч аягүй хөөрхөн мессенжерээр би чи өнгөрсөн оны 11-с 11-ний тоглолттой байсан би даасан тэр тоглолтын өмнөхөн ангирагч ихчтэй дугаараа үлдээг ярэг тэгээ үлдээсэн чи ангирагч яриад за миний дүү тоглолтоо хийх гэж байгаа юм байна баяр хүргэе энэ бол маш том ажил те тэгээд их чин тоглолтонд нь тусалж чадахгүй байгаа юм чи миний дүү нөгөө яриад байсан дууга ганаатайгаа одоо дуулуулаарэ аваа дуулаарэ явж шүү тэгээд тоглолтонд нь амжилт хүсье гэдгсэн тэгээд тэгсэн чи ямар гоё юм бэ гэж бүрөөм баяр тэгээд ганаад хэлээ хоёлаа тоглолт дуусаад шинэ жил дуусаад тэгээд за одоо нөгөө дууга яасан гэж сайн хийсэн тэгээд тэр дууг одоо ингээд дуучин хүн ингээд өөрийнхөө амир дуулах сонсох дуртай байсан дуугаа ингээд дахин шинээр амьдруулж өөрөө тэр дуугаа жаргал дуулна гэдэг бол бас тий айгүй гоё мэдрэмж тий уран бүтээлч хүний одоо бас нэг жаргал ангирагч ямар хөөрхийн тий туслах алдгүй үздэ яг үнэн тий тэгэхэд л одоо ангирагч тэр гоё сайхан сэтгэл айгүй санаа зовоол тий бас ингээд maybe бас нөгөө би ингээд олон жил ингээд тууштай ингээд хөдөлмөрлөл явдаг болохоор ангирагч намайг айгүй хардаг багсаа ингэж ангирагч хайртай шүү тэгээд яваад байна нэрээ ястаа энэ ч хамгийн том гоё дэмжлэг дэмжлэг байхгүй юу Тэгээ бид хоёр нөгөө нэг энэ дууг мэдээж нөгөө гоё хоёулаа маш гоё ингээд клип хийчи гэж бодож байсан аа. Үгүй ээ клип хийсэнд орох гоё юм яг докюментари кино шиг те баримтат кино шиг нөгөө ах их хоёрыг оруулчих. Тэгээ гоё бас хүндлэн шүү дээ те ангираагч тайван бат хоёрыг ингээд дүрсэндээ. Тэр дүрс яг хоолондоо орж явахдаа бид нар шууд дүрсээ давхар хийсэн. Суугаад дуусыг дараа худлаа ингээд нөгөө нэг аваагүй. Яг бидэрт нөгөө зааж өгч байгаа тэрийг нөгөө нэг камерманы дутангуутаа бидрийн бүх одоо энэ хоорондоо ярьж байгаа яг амьд энэ нөгөө бүх юм бичгэсэн болж байгаа үйл явцтай одоо энэ хэсэг дээр ингүүл гоё байна энэ энийгээ тэг гээл одоо илж байгаа шүү дээ тэр чинь өөрөө айз хогч нь учраас ингүүл гоё байна гээл тэгэл ер нь бол 1998 онд анх дуулж ирсэн билээ 24 жилийн өмнө тэгээд анх удаа тэр хоёр чинь тэр дуугаар дуулсан чинь тайван бат ах махыг одоо эхлээд нэгнэр нь ангираагчтай хаардаа тухайн үед тэр хоёрыг чинь бүр хүмүүс аягүй холбдог байсан гэж тэр дууг дуулсны дараа тэгээд маш их одоо тоглолтуудад тэр хоёр тухайн цаг үедээ өрөгдөж дуулж исэн бас их гоё сторитэй аягүй гоё дурсамжтай дуу юм билэ тэгээд бид хоёр 24 жилийн дараа яг ая зөхөгч гэсэн зөвшөөрлийн дагуу авч дуулаад тэгээд тэр дуунд маш олон сонсогч нар дуртай. Тэгээд тэргийн бит хоёр ямар ч байсан нэг доошоо оруулчихгүй шиг гоё дуулах юмсан гэж аягүй хичээсэн. Тийм байлээ. Аягүй гоё юмсан. Тэгээд хамаагүй бас эвдэж болохгүй. Тийм. Хуучны дууг аягүй хэвдэж дуулахар сонсогч нар аягүй дургу байдаг. Дургу байдаг. Аягүй тэр хуучны яг юунд нь дуртаалцсан. Яг тэр нь хонгорсон байж байгаа. Тэгэхээр өөрчлөлт хийх үед ингээд нэг талаараа тэр хүмүүсийн дассан сэтгэлийн мөнгийг та нар яах.
Тавтыг бол нэлээд хүлээд юм шиг үздэг байна. Тэгээд гоё тавтай. Америкт ч бас тэгэл хин дуртан тэгээд баг очих айгу хэцүү шүү дээ яг үнэ. Тэгээд ингээд очиж байгаа юм чи манай Америктэйгаа манай бас монголчууд маань бас хурж ирээд гоё сэтгэлээ гоё тэгтэй гэж юм уу те айгу гоё ингээд нэг үчиг бас хамтдаа гоё хуучны сонсдог байсан дуунуудаа шин одоо хоёр дуучны дуусаар сонсоод хамтдаа дуулаад бүжиглээд одоо мэдээч нутгаас санджаа шүү те. Гантгаа караадахад ер нь бас нийгэмд нөгөө айгүй гоё дуу хоолгоо өргөдөг уран бүтээлч юм шиг харагдаад байна тийм. Гэхдээ яг хөөгээ сайн муугаар бүгдийн ярьж ижил бас асуудал шийдэг юм тийм. Тэгээ бас тэрний дуу хоолоо болоод байгаад би бас ингээл алсаас чат бичгүй ч гэсэн шивээ дүплиний их чиг бичгүй. Бас ч юм юм аа. Гэр нэг юм. Тэгээ хараад явах юм. Тэгээ ер нь бол бас нэрээ дуу хоолойгоо өргөөд ингээд явахаар ер нь нэг юм бохимдох асуудалч байна, сайн сайхан зүйлч байна, тэ. Энд дэр ер нь уран бүтээлчийн хувь цаашдаа яа гэж бодож байна. Ер нь гэсэн дуу хоолойгоо өргөө явуул яаж юм. Ганаг үгээсээ пост оруулангууд шууд маш богино хугацаанд 1000 лайк. 1000 болон түүнээс дээш. Юу яд юм аа? Яг хоо ирээд одоо 20-д нас солонгос өнгөрүүлсэн тэр улсын одоо иргэнэ гэсэн одоо тэр хөгжилд ингээд дасцсан тий иргэний соёл гэж бас юу байдгийг тий тэр хүмүүсийн одоо стандарт гэж юу байдгийг иргэний хөгжил гэж юу байдгийг эх орноч үзэл гэж юу байдгийг гэдэг ч юм уу тэмдэн ингээд сураад мэдээд тэрийг харцсан хүн чинь эргээд одоо мөрөөрөө солонгос явжсэн чинь ингээд Монгол манд намаа дуудсан шүү дээ тэгэхээр өөрөд ирээд хүрээдсэн. Тэгээд би ирээд буцаагуул одоо эндээ өглөөд явж байгаа юм зү. Тэгээд ингээд Монголд хурж ирэхээр бас ингээд сайжруулах тэ одоо юу гэдэг засчмаар хилчмээр шаардлага тавих одоо юу гэдэг иргэний үүргээ би чинь биелүүлээд яваа даа гэж бодоод байгаа байхгүй. Тэрнээс чинь хин нэг мууг үзэх гээд биш заяа. Ингээд бид нар амьдрах ёсгүй инээс ч илүү хүртэх ёстой гэсэн гэдэг ч юм уу тэ. Яг иргэн хүн чинь ийм отод ингээд амьдрах ёстой юм аа. Одоо эх орноо ингэж хайрлах хэрэгтэй юм аа. Жишээд одоо юу гэдэг юм. Ингээл одоо болохгүй байгаа юмний хажуугаар ингээд хүмүүс ингээд дүжирчин зүгээр өнгөрөөд байгаа байхгүй. Тэгтэл тэрийг хилээд яриад засаад залуурж ингээд болдог байгаа байхгүй. Иргэн хүн одоо шаардлага тавиад жишээ нь одоо хорооны нэг иргэн хүн хорооных нь одоо байрныхын гадаа нэг юм болохгүй байх юм бол болохгүй гэдэг бол энэ одоо ямар хэцүү юм бэ гэдэг дотроо өгүүлж явж байгаа мөртлөө тэрийг хороондоо шаардахаа мэдхгүй. Тэр зохих хүмүүс нь хэлхээ мэддэггүй байдаг. Мэдгүй байхгүй мэд. Цөөхдөө хэлэхгүй. Хорон дарахдаа хэлэхгүй. Хорон дугаа ороод ялчдаггүй. Гэсэн мөрлөө. Эсхий ахлагч таа хэлэхгүй. Комент хийдэг тийм. Комент хийдэг. Тэгээ би ч одоо баг. Нос нос. Тэгээ явах үед би ч тэгээд нэг ян зүрийн одоо юу гэдэг үетингийн дээр хэлтгэж байд юм уу одоо хотын төвөөр одоо дрифт хийдэг залуучууд ч байд юм уу те машинууд ч байд юм өөр юу гэдэм бэ тэр юмтай ингээд тэмцээд шаардлага тавихаар тэр нь болоод байгаа байхгүй юу. Гэхдээ яг үр дүнд хүрж ийн үү? Үр дүнд хүрлгүй явах үед те шаардаад ингээд гэхдээ яг миний нөгөө нэг дуучин гэдэг юм маань их нөлөөлж байгаа байна л да. Гэхдээ энийг би хүмүүс ингэдэг. За гантгоо болохоор нэг олон дагштай болохоор дуучин болохоор тэр хүмүүс нь гантгоогийн хилж ярьж байгааг хүлээж аваад байгаа гэдэг байхгүй юу? Үгүй байхгүй юу? Тогооч живсэн, тэр жолооч живсэн хэн болгон өөрийнхөө амьдарч байгаа очныг сайжруулах болохгүй байгаа юм хэлэх юм бол тэд нар энэ чинь иргэний үүрэг байхгүй юу? Тэгээ хүмүүс аягүй сонио хандлагатай байгаа байхгүй юу? Чи уучраас чинийхээ хүлээж аваад байна. Өөр нэг ч үйл хийгээгүй мэт лөө. Дандаа өглөөл байна. Гэхдээ ерөөсөө үйл хийхгүй. Тэгээ яах вэ? Тэгэл одоо дуулахын хажуугаар тэгэл бас үзэл бодлоо одоо үзэл бодлоо бас ингээд илэрхийлээд сайн сайхны төлөө илэрхийлж байгаа шүү дээ. Гол нь өөр юм байхгүй. Тэгээ ийм хүн ингээд тэ бурхангийн хажуугаар дуугаа явдаггүйлт нэг юм одоо зан чанартай гэх юм уу? Ээж аавал. Тэгээ айгүй олон хүмүүс байгаа хаа. Яг дуучин артист гэхээс нь илүүтэйгээр одоо ингээд бас ингээд зүгээр дуугаа биэл болж ивэл болоог орхио явал явна шүү дээ тий. Одоо магадгүй бийцэн тгээ явж шít. Тэнгүү тэрний хажуугадтай ингээд нэг хүн ч гэсэндэ хилдэг, ярддаг, ардаас нь бас хөөцөлддөг. Энэ бол бидний нөгөө нэг уг нь залуучуудын уг нь манай Монгол улсын иргэн бүрийн үүрэг байгаад байдаг. Гэтэл заавал нэг дээр байгаа хүмүүс шийдэх хэрэгтэй юм шиг. Чи гэдэг миний бичиг юм гээд лайк таа шир хийдэг үсттэй.
Тэгсэн шатлан шүү гэж шийдсэн. Тэр нь энэ олны танил юм хүмүүсийг яг ингээд нийгэм рүү ингээд дуграад ирэхээр хүмүүс амар дуртай байдаг аахгүй. Одоо тэр ялангуяа бүр их дуртай. Дуграасаа та нар дуграач гэдээ бас тийм хүсдэг хүмүүс бас зөндөө байдаг шүү. Заавал дуграх ёстой юм шиг бараг ханддаг болсон шүү. Харин дууд нь хууль дээр үгдээ олны танил хүмүүс дуграх ёстой гэсэн хууль байхгүй л дээ. Гэхдээ олны танил хүмүүс гэж нэрлэгдээд байгаа одоо хүмүүс одоо тэр хүмүүс нь олны хүчээр тэгээ алдаг ташилтаар тэднийхээ одоо юугаар ингэж үдэг хүртэл одоо тий амьдэрж байгаа учраас одоо тэрнийхээ яг тэрүүн түүнийхээ хэмжээгээр бас ёс зүйтэй байх. Тэгээ ёс зүйтэй байх хэрэгтэй болов гэж би бодод байна. Тааш юу нь л урлагаар дамжуул соёлыг түгээж байгаа хүмүүс юм аа би яг бодлоо. Энэ бол тий та нарыг үү бас нэг талдаа үүрэг байгаа даахгүй тий. Урлаг гэдэл урлагийн хүмүүс олны танил гэдэл тэгэхээр зүгээр л нэг одоо сошиал дээр олон дагагчтай ч юм уу гоё хувцс өмсөөл ингээл гоё харагдах. Гэхээсээ илүүтэйгээр нийгэмд одоо урлагаар дамжуулж гоо зүй тий урлагийн тэгээд ёс зүй тий одоо тэр хүмүүнлэгийн одоо тий одоо тэр гоё нөлөөллийг л үзүүлэх нь л уг нь айгүй одоо үндсүү мессеж нь бол зөвлөг нь байгаа байхгүй тий. Тэгэхээр бас манай ганаач хөөх юм тэгэл би ч заримдаа миний найз ширүүдүүлээд заримдаа хүн амтай ганцаараа явж яхад нь зодож модчход байгаа гэж өөрт нь хэлсэн шүү дээ. Болгоомжтой байгаарэ. Хүмүүс бас мэдхгүй шүү дээ бид нэр олон дунд янз янзын хүмүүс байгаа. Айгүй тэр нь бичсэн юм дээр нь өөрт нь өөртөө тусгаж аваад эргээд хариугаа авна гэж одоо ганцаараа явж яхад нь зодчихгүй ийчихгүй гэж бас хэлдэг байна. Тэгээ бол бас хэл тийм юмны хажуугаар зүгээр өнгөрдгөө би бол одоо бас ганаа шиг тийм зөрөгтэй биш байгаа байхгүй манай ганаа бол бас амар тийм зөрөгтэй би бол тэхгүй за ер нь бол төвий сахиал гэхдээ үнэхээр болохгүй байвал хэлнэ л дээ тийм тэгэхээр ер нь бол урлагийн ихсэн хүмүүс бол дор бүрнээ л одоо ануужингийн хэлсэн шиг гол одоо тэр гоё зоригтой л гоё. За дараагийнхаа үйлөө шилжээ. За одоо та хэдийн бүр энэ яриа бүр цөөлдөө нөгөө стресс рүүгээ бүр амар орсон юм шиг. Өнөөдөр энд стрессээ тайлнаа. Ингээд ярьж байгаа. Гоё. Гоё байна. Ярих ч хүртэл стресс тайлагддаг. Одоо стресс тайлах постуд үзүүлнэ. Оо. Манай нэвтрүүлэгт энэ сошиалас бэлтгэсэн пост тэгээ үргэлжлээд тоглоомгийн ингээд үргэлжлээд явдаг байхгүй. Найс. Тийм. Тэгэхээр одоо та хоёрынхоо сая энэ ярьсан ялангуяа гантаагаа ах энэ их стрессж байгаа байдлыг засахаар битгээд манай найруулагч дэлгэцэн бас их хөөрхөн хөвчлөлтэй постуудыг бэлтгэсэн баа. Тэгэхээр үзэгчдээ City Night хүчин хөтөлбөр маань за үргэлжлэн та бүхний маш сайн мэдээг пост хэсгээрээ үргэлжлээ үргэлжлэнэ. Цэрэшгэл пост оруулдаг хөвчөлтэй постны цаана хөөрхөн царай байдаг сөрөг постны цаана Энэ юу нэг яг шүү гэх юм. Энэ юу нэг яг үнэ юм байна шүү. Энэ юм хамгийн үнэ. Сөрөг хүмүүс ч тийм яг үнэ. Царайшгээл пост оруулт юм байна шүү тийм. Манайхаа пост оруулахдаа яг л царай нь. Яг царайшгээл юм оруулсан байна тийм нөхөр. Тэгээ одоо доор жоохон онцгүй коммент бичих юм бол тэг юм шүү. Та ерсэн яг царайшгээл гэж. Энэ аюул гэдэг сэтгэл зүйн аюул тийм. Олон нийтэд нөгөө танигдсан хүмүүс бас тэгээд идэв шүү дээ. Шүүмжилсэн хүмүүсийн ингээл нөгөө юу руу нардсан юм шиг байна тийм. Фейсбүүк руу нарж байгаа. Зургийн мөргийн харангуйтаа царайшгээ юу юу гэж эргүүлээд амар өчтдөг. Олон үнтэй. Ажилтдаг хүмүүс 7 хоногтой ядашныг үүс шидэгчтэй. Гэхдээ энэ яг манай Монголын нөхцөлд яг тийм нөгөө стресстэй дэлгүүр тий одоо эмнэлэг гэдэг юм уу юу гэдэг тийм нар ингээд очж байгаа хүмүүс үсгийн байгууллагууд ялангуяа тий тэр пассвортын хэлтсэн очер мочер юу энэ ч одоо бүрстэ агаа багтаад гэж үчиж байна. Эмчийн пост яваад байсан шүү дээ. Тий тий. Тий задуулж сурах хэрэгтэй юм шиг байна гэж. Эмч байхын тулд цалин багтай дээрээс нь үйлчлүүлэгч өвчтөндөө задуул сурах хэрэгтэй юм байна мэн гэдэг айгүй эйгүй юу. Би нэг юм оператор ажил хийдэг байсан баггүй юу? Одоо ингээд хүмүүс залгаад би тайлбарлаж өгдөг. Аа бас амар стресстэй. Ер нь тэр ажлыг хийсэн тухайда олон нийтэд харилцаж байгаа дэлгүүрийн үйлчлэгч альва газрын ресепшнтэй айгүй гоё ярьцдаг баха би лав. Тэгээ өөрөө зовлонгийн мэдж байгаа учраас янз бүрийн залгаа, янз бүрийн асуун загнана. Үгээр хэлнэ гэл. Аа.
Харин чинь бас л стрессийн тухай л биш. Эхнэрээ ойлгохын тулд эхнэртэйгээ яг адилхан аашилсан залуу ямар шалтгаангүй уурсан шалтгаанаа гэрээс. Эхнэрээ ойлгохын тулд эхнэртэйгээ яг адилхан аашилсан залуу. Эхнэрийнхээ аашийг өөрт нь гаргасан гэж бодож шалтгаангүй уурсан шалтгаанаа гэрээс хөвчихө. Би ойлгохгүй ах. Одоо муухан аашилсан шүү дээ. Тэгэхээр чи нөгөө нөхөр нь би гэсэн чам шиг муухан аашилчих гингууд гэрээс хөвчихсэн. Нөхөр уурлах эрхгүй. Ямар ч эхнэрүүдийн зөв тийм муухан дээ. Ямар ч дөө физээч. Эхнэрүүдийн л зөв. Юурын тэгэл суугаар суулаа гээл тий босхоор бослоо гээл юм үзэж байхад урд урд явлаа гээл нэг эрэгтэй хүний зааг нэг юм аваад ирэхээр хаагаа олдгүй шүү дээ. Аа. Эмэгтэй хүний нүдэн болохоор айгүй хурдан харагддаг тий эрэгтэй хүн тэрийг хаагаа олдгүй. Янзлаад энэ тий тавьсан газараа мэдж байгаа байхгүй. Үгүй ээ. Юу л олоод байгаа. Тэрийгээ ч гэсэн олохгүй тий эрэгтэй. Гэтэ зүгийн зааж өгч байгаа шүү дээ. Тим юмны тэнд байгаа гээд хэлэхээр. Шургуулганд байгаа гэхээр нөгөө шургуулга. Тэгээд дургуур гээд байгаа байхгүй. Ёо заримдаа зүгээр та ажиллаад ажиллаад олсон мөнгө хаан чөрөхгүй өрнөөс өрний хооронд явахын цагт аяш нэг сугар ахтай болмоо санагдах юм те үгүй яах вэ нэгэн хэдэн жилийн дараа би өөрөө тэр сугар их чинь болж бас болох юм а гэдэг сугар ах нь хий юм юу гэж байгаа хараа мөнгөтэй л ах гэж байгаа юм шүү баян үн аа за манай сугар нэртэй ах нар бүр явлаа сугар гэдэг шууд ойлгоод бахи англиар уншлаа. Аа шууд. Өтөрөн дээр уншчаад дээ. Аа яаш. Аиш. Ийгтэй нэг толгоос хэлж байсан юм шиг үү? А шүүгэр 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 протолтой бадам шүү. Шүүгэр нэрээ. Энэ англи нэг шүүгэр гэдэг юм уу? Шүүгэр дайдаг. Бичихэн хийг харж хахад солонгос жоохон ганц хоёр жил болсон. Тэгээд усын юм шиг байна. Айш гэдэг нь дараа яах вэ гэдэг л үү? Хэдэн жилийн дараа гэдэг. Квэтэр. Кө яах вэ? Нэлээ хэдэн жилийн дараа гэдэг. Намаг энийг сайн хүүхдүүдэд харуулдаг байсан хүмүүс хаяа манайх руу том хүүхдэд явуулж байна уу байлаа. Тий, тий, энэ айгүй бас хүүхдэд хүмүүс болж байгаа бас бодлооштай л юм тий том болсон бол. Бас хаяач гэсэн явуулж хар хүүхд харж өгч юмаар л. Гана ер нь хүүхд мөхд харж яв. Гантаа. Би юу? Аа. Би ч одоо баг дүүнэрийн хүүхдүүдтэй бүгднийг төсөөлөг шүү дээ. А тийм үү? Дүүнэрийн хүүхдүүд. Яг хэдий завн да. Дүүнэрийн одоо зурагт. Монгол зэрэгэн жил бол. 6 жил би одоо дүүнэртэйгээ бас айгүй ойр дотн сургуулаад маш их. Тийм пасс нь хараад байгаад. Тийм эцэгхийн хуралдан суудаг. Угаасаа би нөө нэг айгүй олон жил нөө нэг гадаад байсан учраас гэр бүлээс айгүй хол. Хамаатангаас айгүй хол байсан учраас энэ удаа гэр бүл одоо дүүнэртэйгээ айгүй ойр дотн байгээд бүх үйл ажиллагаанд нь орж сургуулийн одоо орч гэр бүлтэйгээ аюу ойр дотн байхыг аюу ирмэлдэж байгаа. Ирмэлдсэн. Тэгвэл яг чамаг А бол санаа дүүнэр чинь хүүхдээ явуулах хүүхдээ чинь хааж өгөхгүй юм байна. Өгөхгүй харин тийм. Өгөхгүй харин тийм. Мэдж байгаагаар ингэж байж байгаа. Заримдаа ч зарим хүмүүс за хууц хууц. За энээрээ. Дуугүй. Дуугүй. Йоо нэ надад чинь баг хилчмэр л идэв шүү дээ. Энийг өчтөр би оруулсан шүү яг. Заримдаач нэр яг юм уу түндэ байдаг л. Тэр айгу хүмүүжлтэй айл өгч юм болохоор тэл хилээ хазаа гэсэн. Өсрө хазаал. Манай охиныг удаа тэхгүй юу нөгөө эрэгтэй хүүхдтэй сууд юм байна л та. Тэгээд ээжээ манай миний хажуу сууд хүүхд амар сахилахгүй ингээ намайг юу яагаад идэв хичээл ингээд хийхээр гар хөдөлгөж мөдлгөөд идэв гэж. Тэг миний охин багштай хэлчихгүй байсан гэсэн чи үгүй. Тэгэл тэрүүхэн тэндээ жоох ингээл аргалаад исэн юм байл та. Тэнийг өдрөө уурлаад ингээд нөгөө нэг ягаадаа ингээд нөгөө бандигаа ингээдсэн юм байл гэсэн нөгөөх нь муухай үг хэлсэн гинэ муу ёри үг хэлсэн надад гэв. Муу ёри. Тэгсэн чи би тэрийг аамар ингээл ягаал те яасан юу гэсэн хийсэн гэл те би өстэ ээч нэ багш нь хэлэн мэлэн тгийж хэлсэн болвол хилдгөө бүр гүрийгээд тэгэд яасан хэлэхгүй явсараа мартаад байдсан чи оройн нэмээдээ хэлсэн байгаа байхгүй муу ёри үг хэлсэн л гээд юу ямар үг гэл бас имэн нөгөө нэг ингээл нөгөөтгий чин ингээл хэлүүлэх гэл тэгсэн чи би амаараа хэлэхгүй. Тэгээ үйдэснэ цаасан дээр үтсэн гинэ. Ямар гоох юм бэ за. Тэгээ цаасан дээр үтсэн чинь зайлч юм уу гэж үтсэн. Тэгээ бичлээ.
Гэлсэн гахуугийн савраа хайцсан гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр бас энэ ийм юм үг мөгнүүд яг зүгээр тэр үг яхаар хэлэл тээ. Муухай айхын үйлдэлтэй нэ амнасаа би. Би муу ярыг үг хэлчихээ. Эмээдээ бас хэлвэд чи эмээ нь бас үргэн тээ. Хайртай үнхээр хэлмээр байгаа үед би чи явуулгаа. Өөрөө хэлж чадахгүй үгдүүдтэй бай. Ингээ чи уншчих. Яг үнэн тиймэр юм байна тий. Гүнжин дүр тогтох гэж ядарч явсан шулан болоод залтарч явсан гэдэг. Нэрээ тэгээд тийг хамгийн одоо гоё зүйл чи одоо хүн өөрөө өөрөө байх л гэж боддог шүү дээ. Тэгэл одоо нэг амар лаг болохгүй. Улаан цайм гүнж биш байж шнээ. Тэ зүгээр л яг гоё байгаа шулмаараа. Шулмгараа шулмгараа бай. Тэгтээ л октод ч юм байгаасаа гүнж болно л гэдэг. Тэ. Гүнж болгоор гүнж октод байсан бах уу? Бид нэр бүгдээрээ багтаа гүнж байсан шүү дээ. Одоо л шүүр унаад байгаа. Зүгээр байгаа үнийг тэгээд дотор нөгөөсөө бүгднгийнхэн дотор нь шулам байгаа. Нэр хүүхэд багтаа л нэр гүнж байдаг бах тэ. Том болоод хүн чинь өөөс амьдрал үзэл өөрчлөгдөл шулам. Гэхдээ шулам чи юм бэ? Шулам. Ямар ч хэлээс шүү. Юу нь аль бидний дотор шуламлагч зам байна. Бурханлагч зам байгаа шүү. Тэрийг гарах яаж гарах? Бурханлаг шуламлаг аль аль нь байгаа байхгүй юу? Тэрийг аль нь байх вэ гэдэг нь дээш нь та мэдэндээ. Машинаар явахаар заавал бүс зүүхийг шаарддаг байж автобусын яга зогсоогоор нь явуудад байгааг тайлбарлаад өгөх замын цагдаа байна үү? Үгүй нээрээ. Тийм. Автобус дээр. Энэ чинь бодсон юм байна. Яг бас суугаагаар явж байгаа шүү дээ, тийм ээ. Тийм ээ. Автобусанд бол бүр зогсоогоор явж байгаа. Тийм яг автобус чинь. Тийм ээ. Автобус арай аюулгүй шүү. Тэгээ автобусын нөгөө хурдан нөгөө зам хэдэн метр таа. Тэгээ манай Монголын жолооч нар ч аслаа алын шүү. Сайн гурван автобус хоорондоо ингэж байна. Амар юм. Зэрэгтэй дэгцэрсэн гэсэн шүү дээ. Гурвын гурван заа юу. Яг замдаа ингэ дүүрсэн ингэ. Тэгээ зүтгэж тахчих байх тийм бас зүтгэн зүтгэн хэлдэг. Гайхсан яг нөгөө мөргөлдсөн үг харахаар бүр амар утгагүй мөргөлдсөн харагддаг шүү. Тэгээ жоох нэг нь. Тэгээ энийг бол замын цаглаа хэлэх байгаа тий. Шалтгаан нэг нь. Тийм ба. Тэгэхээр хурдны нөгөө нэг дээд хязгаар нэрэ баг байдаг учраас. Тийм хурдны дээд хязгаар баг байдаг учраас. Бас хотод дотороод явдаг учраас. Аа гоо. Орон орон нутгийн. Орон нутгаар заманд тул явна. Гэхдээ зүгээр л үсээ зүүчих хүмүүс байх. Зүгээр л жижиг машин суул зүүчих. Заавчгийн бүстээ бас тийм судалтай. Аа хөдөө орон нутгач угаасаа зүүдэг шүү дээ уурд нь л тий. Тий. Удаа явдаг гэдэг утгаар нь л. Тийм ба. Тий. Ээж жимсэн хүнтэй мэдлэгтэй сайн байх санаа гэж. Яг зөв юм. Яг зөв юм. Ястай л нэрээ тийм ухаантай бодлоо тий. Хөөхөн. Машин асуухгүй болохоор яаж асуухаа бодон тосож бүгэ гэдэг. Энэ номер нь дайли болохоор асуу. Үе би нэг удаа яг хэлчихсэн шүү дээ. Ийм биш л дээ. Машин яг би чинь төрөө жилийн яг өвөл онд сурсан байхгүй юу. Тэгэл зөте оройн нэг хотоор нэг ингэж явчаад өглөө гарах гэж байхгүй юу. Тэгээ яг нөгөө юм хаалтны хажууд тал тавьчаад түлхүүрээ ингэ эргүүлээд асаад диштэй. Асаагаагүй ингэ эргүүлчээд хөдөлцөн. Тэгээ хөдлөөд ингэсэн нөгөө чинь тий хөдлөөд нэг ингэж явсан байхгүй. Тэгснээ зогссон яг хаалтны өмнө. Тэ бүр гайхаад нөгөө ингэ хараад яга хэсэг бодож суула. Аа явахгүй байна гэж гайхаад эргээ харсан чинь хойноос яг машин ирж байгаа байхгүй. Тэгэхээр очиод нөгөө цанхын тогшоогүй энэ миний машины хараад үзсэн нэг хүүхэн бас ирсэн. Би мэдгүй. Манай нөхөр араас ирж байгаа гэж. Яана. Тэгсэн чинь нөхөр нь дээр нь тавьчихсан шүү. Үгүй ээ ерөөсөө юу ч асаагаагүй. Асаагаагүй зүгээр л шүү. Эхлээд нэг эргүүлээд тэгээд дахиад нэг эргүүлэхэр чинь машин асан шүү. Тий. Тэрийг хөдөлтиймө харин гол нь харин хөдөлцөе. Жохон юм нэг боржуур дээр яаж байгаа л нэг ингэсгэ. Тэг яах нөгөө нэг тийм үсгийгээ хаалт сонг таг өнгөр ингэ л байна. Гэтэл нөгөө тэнийг бас анзаардаг үстэй. Ахтаач юм найсартай байгаад явж байгаа. Урд ямар нэгэн байдлаар ингэ л явж ядаал нэг. За тэг юм бол. За энэ яг эмэгтэй хүн байна. Яг эмэгтэй хүн байна шүү дээ. Харин тийм бах. Яг тийм. Яг яагаад ингэ л хөдөлж зүширчсэн байх шүү. Гэхдээ яагаад удаа явдیں۔ Би эмэгтэй хүн гэсэн. Тийм. Би ерөөсө хинч төвөг болохгүй л явъя гэж боддог. Тэгвэл яг төвөг болоод ингэвэл бүр ингэ бүр зорж хардаг байхгүй. Тэгээ би явхаа болоод чамаг ингэ зорж хараг бол яг эмэгтэй юм байх. Эгч байдیں۔ Яг ингэ эгчлэр байх юм. Эмэгтэй юм чи таны анзаар бол юу гэдэг юм бэ? Өрөөтэй хоёр гараараа шинж олооч байж магадгүй. Эгч юм уу те? Хоёр хөлөөр. Хоёр хөлөөр. Тэр л аваа. Хоёр хөлөөр байт юм биш шүү. Би шинж олооч нь бол би анх нөгөө жолооч болчоод машин авчаад идэв.
Уун чаддгүй. Гэрэг нь гадаа. Одоо би чинь охиноо төрүүлсэн жилийн анх машина авч ирсэн. Тэгээд яг шинэ жилийн дараа шүү дээ. Тэгээд машина авах гэсэн айж юу гэж явждгүү. Тэгээд нөгөө дандаа дүүнрээ, эрэгтэй дүүнрээ хажуудаа суулгаад ингээл яваал тэгснээ ганцаараа хийж явж үрс чадахгүй. Тэгээд нэг өдөр бүр за насаа минь одоо өдөр болгон ажил руу такси татах юм. Тэрнийхээ оронд машина унаад ингээд яваад өөрөө сурахгүй бол нөгөө дүүнэр чинь өдөр болгон надтай явж өгөхгүй шүү дээ. Хэдэн өдөр яваад өгч байгаа. Дараа нь за ихч минь амьдралаа бодож байгаа өөрөө өгч байгаа гэж байгаа байхгүй. Яг адилхан. Тэгээд тэр өдөр чи би яг гэрээсээ гараад яваал ингээд явжсэн. Айгу боломжтой удаан яваад байгаа байхгүй. Шинж олооч болохоор яач хөөж хөөгээд би чи ингээд хашир. Тэгсэн чи цагдаа зогсоож гинөө ажлын тэнд соёлын дүүргүний тэнд. Тэгэл цагдаа ирэхээр за баларсан одоо яад юм бэ? Айгу удаа явсан. Тэгсэн чинь цагдаа ирэхээр яана би одоо яг шинж олооч яг анх удаага машины ганцаараа унаа л гарч ирлээ гэсэн чи. Даанч тийм баха их сони яваад байсан. Нэг сэтгэлд. Нилийн одоо нэг дүлсэн нэг ийм хашир маягийн унаад удаа яваад байхгүй. Их сэтгэдэй явсан шүү дээ. Бараг сэтгэдэй явсан юм шүү дээ. Одоо тэр чинь нөгөө хуулиндаа нөгөө бусдын хөдөлгөөнд цаад өчрөх гэж байгаа бол бас нөгөө хуулийн хариуцлага үлээдэг гэсэн. Нөгөө яг тогтсон юугаар нь явах хэрэгтэй тийм. Яг тэ өөрх юм ин. Хин нэг нэг хохирочгүй. За зэн хоёрыг уучлаа. Ямар яасан юм. Хоёрыг ойлголоо. Тэгэхгүй энд ихтэй өөрх арил бас юм а тий. За номерын дали болохоор асахгүй байж гэж одоо яг юу байх вэ тий. Одоогийн 10 настай охид найз бандаасаа сасаасаа үйлж байна. Харин би 10 та багт. Харин би 10 та багт өглөөөр гардаг хүүхдэн гэнэ үзэж чадаагүйгээс баг. Юу юм. Тэгээ юу нэг юм гэдэг байгаа шүү. Яг энэ нөгөө хүүхдүүдийн одоо юу ч нэгсаад байгаа шүү дээ. Ер нь одоо нийгмийн одоо бидний байж дээр тий. Тэгээд нийгмийн угсаар бидний үед чинь 14, 15 үрээд тэрнээс хойш өсөр нас гэж ярьдаг үсэн шүү дээ. Одоо 10 наснаас. Тий, 10 наснаас. Яг тэгэхээр тархины үрчлээс шалтгаалж байгаа гэсэн. Үзэж харж байгаа өөрөх нь авж байгаа мэдээлэлээс шалтгаалаад хүүхдээ өсөр нас айгүй эрт эхэлж байгаа юм билээ. Хүмүүдих баг 7 молоогоос байж манай бие. Яг бас заримдаа нийгмийн хурдстай хөгжлийн үед эцэг эхчүүд хүүхдүүдтэйгээ бас хэрхэн одоо харилцах ойлгох тухай баг айгүй хэцүү байгаа даахгүй асар хурцтай хөгжиж байгаа учраас тэгэхээр одоо энэ нийгэмд бол эцэг эхчүүд хүүхдүүдтэйгээ одоо харилцах харилцааг бас ингэдэг бас юм тосломж дэмжлэг айгүй хэрэгтэй байгаа даахгүй би бас тэгэж хардтай. Манай гэр бүл чинь ингэж штэ ээж социализм юм үн тэ. За би одоогээ одоо юу гэдэг дундлын тэгэнгүүт альфа одоо биш зэт генерашн ингэ нэг гэрт хамт амьдарч байгаа байхгүй. Бараг бит хоёр ойлголцоогүй байж байгаа манай ээж нь тэр зэт нэг шиг ойлгохгүй байхгүй. Тэгээ би дунд нь гүр болж байгаа байхгүй. Ээжээ энэ үе нөгөөх нь нөгөө эмээг ойлгохгүй. Тэнгүүд нь дунд нь ингээ холбогч чигээл би одоо хаашаа социализм зэт нэг шиг. Яг ингэсэн нэг яг юм гүр болж байгаа. Бид нар нас яг тийм. Яг тийм байгаа. Тийм дээшээгэч ойлгодог бид нар доошоо ойлгодог. Эд нар маа биднийг ойлгохож байгаа хэцүү л байдаг. Тэгээ бүр дээшээг ойлгоход бүр төвөгтэй. Одоо чи ойлгохгүй зэт нэг шиг одоо дүүнэрээ ойлгоход болсон хастаа. Нилээ юм уншсан шүү. За дуслаа. За чинь гоё юм байна. Тэр гоё юм байна шүү дээ. Их гоё аа. Заримдаа фейсбүүкт ч гоё гоё юмнууд явж идэв шүү. Стресс тайлдагдлаа. Гоё юм. Зорилго нь тэр байлаа. Гоё юм байна. Тоглоомоо тоглож стрессээ тайлцгаанаа гэдэг. За. За ингээд туу удахгүй бас бидний 3 дугаар хэсэг болох тоглоомын хэсэгтэйгээ иргэн уулзцай. За ингээд бидний бас тоглоомын хэсэгт хөгжилтэй тоглоом тоглодог байгаа. Тэгээ хоёр баг болж хуваагдана. Хин сайн хурд мэдэх вэ гэдэг тоглоом. Хурд нэг нэг 1 2 2. Аа за за за. Нэгээс 10 яа. Нэг 1 нэг хурдээ уншчих уу. Уншаад яа. 1 2 2 2 1 3 3. Ата хурд ёстой. Мартцаа нэрээ. За хэдүүлээ нэр ондгоонд орох үе дээ. Ондгоонд орох үе дээ нэр. Хамтрагч тав тухайг мэдэр Тори Бин баг. За 5 9. Бүт. Дүтэн та. Oh my god. Wow. 6 8. 56. 48. 2. 48. Оо шууд хил ойрлох байсан юм уу? Манай чи дангаараа яваад байгаа шүү дээ. Тэгээд дангаа за. Эй, дангаа байх. Одоо шууд хамаа ицсэн шүү. 2 8. За яг яг. За. 6 9. 56.
54 бүтээ. 54. За энд нэг танах барт. За. 81. 81. Аа, Хамтрагч тав тухыг мэдэр Тори Бин Баг. За хоёр дахь тоглоом гэж болоо. За хоёр дахь тоглоом жоохон хатуу тоглоом байгаа шүү дээ. За хоёр талд ингээд суугаад нүдээ боогоод нэг нь сава байраа сууд нүдээ боосон эргээд нөгөөтхөн дээрээ чиглүүлнэ. Ирэх үү? Ирэг ирэг. 1 1 Зүгээр ёрчи юу яг го тгээ зөргтэй аа за гоё яг го яв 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 нэг хоёр гур дуу яв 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 Hayır. Koro. Yaş çok da erik değil mi? Doğru. Tav, okey. Da çigere soptak naşa. Yak çigere yok. Aha, yak çigere. O da çiğin de no. Yes. Hörke yapacak, ne hörke yapacak. Ой ой ирдэ тий за игэр. А ядраас. Аа. Эй цогтлээ. За идэ. А? Оо, манай за одоо таа ир жоохоо. Дундаа маягтай 40. Оо. Гайхам шиг. Самаа яваасаа. Кайри. 1. 2. 2. Махмын дэтэ амама чим бит хаага. 4. 4. Тав. За хаана? За одоо жоохон зүүн гал тал руугаа чүчүүд ирээд. Аа одоо чигэрээ сайхан явчихна. Чигэрээ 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 зүгүр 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 зөрхтэй гоё яв гоё. Ийм сайхан өндөр сайхан нуруу туруутай заадаг ч юм уу. Оо одоо нэг хаал хот болсон. За хийч. За ийм нэг хэсэг хорлон хийх. Оо. Оо. Чи таг их явж штэ. Йоо. Баярлаа. Ёо. Хасаад өгсөн. Ятра насаа яж та баяр үргэлж. Чамаг Америк хамт дагуулж явахаар шагналаа. Чи миний гүрүү шиг бол гэж. Тэг их тэнд үлдчих жоох ба. Оо яа на тийм байдгүй аа. За ингээ хоёр зочиндоо бас бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд маш их баярлаа. Тэгээд бас UBS телевизээс гаргадаг бас CD-г бэлгэлээ бас та хоёртаа. Оо ямар гоё юм бэ. Вау. Монгол артын үлгэр. Өнөөдөр хөвлийн нэмс их баярлалаа. Бүр Монгол артын үлгэр гэнэ. Баярлалаа. Хэв яаж байгаа юм шүү дээ. Алтан фондноос. Ой. Баярлалаа. Сто гоё юм байна. За баярлалаа. Баярлалаа. Та иддэгээ бас өнөөдөр чинь аягүй сонирхолтой. Цагийг өнгөрөөлөө ойр нэвтрүүлэлт. Ийм нэвтрүүлэлт дараг аягүй удацсан. Тэ? Яг ингээд жомбойд л суугаад ярьдаг нэвтрүүлэлт. Тэгэл ярээ суугаад байдаг. Тэг аягүй гоё юм. Чөлөөтэй бас ярилцах боломжийг олгосон та бүхэнд аягүй гоё баярлалаа. Суулт нь үрлэх гоё. Cozy. Тэмээд. Аягүй гоё. Золтой нүм ба ингээд баг ингээд ярьж. Хитмэс ч юм шиг ботгил юм байна. Аа бүр яг өөрөө мэдлгүй ингэсэн байх юм байна. Тэг аягүй гоё тийм чөлөөтэй. Өөрөө ч мэдлгүй шилээч байхгүй байгаа мэдхий байл. Чиний дэ бас аягүй гоё. Тавтай байсан юм байна шүү дээ. Айгуу гоё нэвтрүүлэлт боллоо. City Night-ийн хамт олон та хөтлөгч 4 5 хөтлөгчтэй
бас маш их баярлаа гэж хэлмээр байна. Гай өөрийнхөө өрөө байж чадсан байгуу бас гоё юм. Өөрийгөө барилгүй тас тас хөхрөөд тий янз бүрийн яриад яг өөрийгөө бас хурдандээ сайнаа мэдэж явлаа. Өөрийгөө бүр шидэжтэй савсан. Манай партнер чи ер нь тийм зүйл онцгойтой байгаа. Хүүхдтэй хурдны давтлага авахор бол одоо ганаа тоо гандаарай. Би яа би хурд чийжлэх шилжих явцад би энэ Монгол ардын үлгэр ярьж байгаа. Сонсгоо. Эконом хүүхдгийг бэлдэн. Оо. Тэгээд баярлалаа. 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 Айлын тоглолтой амжилттай хийгээд сайн аваад ирээрээ. Тэгээд мэдээж тоглолтын ар дээр бас хамраад ирээрээ. Yes. Одоо бол бүр маш завгүй бэлтгэлтэй байгаа юм байлээ. Америкт амрах ямар байдгийг бас ирээд. Мэдрээд аа. Влогнаас ч харцгаая. Яг үнэ. Та топ зориулсан блог хийнэ. Nice. Special. Special. Мэшиг ийцэнтэй. Харна уу? Яаж амарч байгаа? Ой тийш онцгой нь жан жан багта. За таарчтай тийм бас амжилт хүсье. Аль солио Америк улсад байгаа монголчуудынхаа бас сэтгэлийг төвтэйж гоё сайхан уран бүтээлүүдэд хүргээд ер нь аль дуу хоор сонсохоор хүн нэг цаанаасаа нэг сэтгэл сэргээд амьдралын маань ирч хүч ч гэсэн ихсдэг тий та бүхэн маань тийм сайхан ажил хийдэг. Баярлалаа. Америкт монголчууд маань бас тийм ята хүлээж байгаа болоо гэж бодчихэд эргээд их орондоо бид нар бас хүлээж байгаа шүү. Сайхан уран бүтээлүүдээр эргэж болцъя. Баярлалаа. Ингээд бидэнтэй хамт эсвэл та бүхэндээ маш их баярлалаа. Өнөөдрийн бас нэвтрүүлгээр бидний урилгаар дуучин ган тогоо насаа маань хүрэлцэн ирж бас уран бүтээлийнхэн талаар бас удахгүй явах аялын тоглолтынхаа талаар бас ярилцлаа. Тэгээд та хоёрынхаа ажилд амжилт хүсье аа. Баярлалаа. Баярлалаа. Бүгд баярлалаа. За баярлалаа. Баярлалаа.